Ярилцах цаг болон эхэлж байна. За манай өнөөдрийн дугаарт нийслэлийн онцгой байдлын гамшигаас урьдчилсан сэргийлэх хэлтсийн дарга хурандаа нэргөө оролцож байна. Таны өнөөдрийн амрыг ирээ. Амрыг ирээ. Тэгэхээр жил бүрийн үдээд галын дуудлага мэдээлэл ихсдэг шүү дээ. Тэгэхээр энэ жилийн хувьд ер нь галын дуудлага мэдээлэл өнгөрсөн жилтэй харьцуулахад ер нь хэр байна вэ? За ер нь бол нийслэлийн онцгой байдлын газарт одоо ирж байгаа дуудлагын бараг 90 орчим хувийг бол объектын гал төмөр эзэлдэг байна. Ягаад гэвэл энэ бол нийслэл Улаанбаатар хот нь маш их нэвтрэлтэй, гэр хороол ихтэй. Тийм учраас бол объектын гал төмөр бол нийт дуудлагын 90 орчим хувийг эзэлдэг. За яг энэ хавар намрын хойроо шилтийн улирал ийм үед бол одоо ойн төмөр буюу өнжмөл шар усны төмрийн дуудлага бол эрс нэмэгддэг. За нодингийн мөний үегтэй харьцуулж үзэх юм бол объектын болон өнжмөл шар усны дуудлага бол 25 орчим хувиар нэмэгдсэн байгаа. Тэгээ яг өнөөдрийн байдлаар бол шар усны дуудлага, өнжмөл шар усны дуудлага нийслэлийн онцгой байдлын газарт 70 орчим удаагийн дуудлагаар одоо манай бие бүртгэн ажиллаж төмрийг бол унтраасан байна. Үүнээс гадна бол ойрын төмөр өнжмөл шар уснаас урьдчилан сэргийлэх зорилгоор нийслэлийн цагдаагийн удирдах газар, байгаль орчны газар, мэргэжлийн хяналт, дархан цааст богд болын хамгаалтын газрын удирдлага, за мөн одоо нийслэлийн онцгой байдлын газраас 3 сарын 22-ны өдрөөс эхлээд хөдөлгөөн тэргүүлийг бол ажиллаж эхэлж байна. Тэгэхээр ер нь энэ жилийн хувьд ер нь хойр шилт ер нь хэр байгаа вэ? За энэ жилийн хувьд бол нийслэл орчимд бол хойр шилтийн зэрэгэл маш өндөр буюу бас аюултай зэрэгэл төрсэн байгаа. Ер нь бол олон жилийн дунджаас их өндөр хойр шилттай ийм нөхцөл байдалтай байгаа. Тэгэхээр ер нь бол нийслэл маань бол ногоон бүстэй ордог. 4 одоо уулаараа хүрээлэгдсэн 60 орчим нь бол одоо ойн ногоон одоо бүс байгаа. Хэрвээ он гарсаар бол одоо нийслэлийн онцгой байдлын газарт бол ойн төмөр бол 1 удаа бүрдэгдсэн байгаа. Ер нь одоо ингээ өнжмөл шар ус, ой хэрийн төмөр тархалт нь ер нь хэр үед юм бол хэдийн хугацаанд хэдэн метр газар тархах эрсдэлтэй гэдэг юм болоо. За ер нь бол зөвхөн бидний яг энгийн үгээр хэлэхэд бол бидний нэг алхаж яхад бол энэ шар усны болон ойн төмөр бол 2 алхам одоо 1 секундэд 2 метр тархдаг гэж хэлж болно. Тэгэхээр маш хурцтай тархтгаа гэж ойлгож байна. За өмжмөл шар ус гэдэг маань ер нь бол хуурай одоо цааслах гэсэн үг. Ер нь бол одоо маш богино хугацаанд маш их газрыг одоо эзлэж маш их хором нөлөө тарьдаг. Ялангуяа иргэд маань бол дулааны улирал хэлэхээр цуслангийнхаа газрын өнжмөл өвс болон хог хаягдлыг одоо шууд шатааснаас болж шууд одоо шүдэнд тавьж нэг шүдэнз бол одоо маш их хором нөлөөг дагуулдаг. Бид нар бүгдээрээ мэднэ тийм ээ. Гал алдвал одоо аюултай гэдэг одоо айныг бол бид нар бас алдна гэдэг айныг бол бид нар бас өрнүүлж ингэж ажиллаж ирсэн. Тийм учраас одоо нэг шүдэнз нэг одоо гагнуурын очвол санамсар болгоомж үйлдэлтэй энэ үйлдэл бол маш их хэмжээний одоо иргэдийн өмч хөрөнгө цаашлаад эрүүл мэнд амнаас улмаар бол ногоон бүсрийн ойн одоо сав газарт хэрвээ энэ шар усны төмөр маань орох юм бол бид одоо ойн шар устэй ажиллах мөн одоо ойн ногоон бүсэд ойд гарсан төмөр дээр ажиллахад бол газар тэнгэр шиг ялгаатай учраас маш их хүн хүч цаг хугацаа зарцуулах учраас бид бүхэн иргэдэд хандаж хэлэхэд энэ шар усыг аль болохоор шатаахгүй байх хэрэгтэй юм байна. Хэрвээ үнэхээр одоо цэвэрлэгээ хийх тухайн орчныг одоо шар уснаас ангижруулж одоо ингэх тохиолдолд бол зайлшгүй одоо гар юм уу эсвэл цахилгаан гагнуур ашиглаж хадаад зориултын одоо таглаа бүхий одоо поошиг савнд хийж шатааж болно. Мөн одоо шуудаанд хийгээд хогийн цэг дээр авч хийж ингэж цэвэрлэгээ хийж болно. Шууд шатааснаас болж маш их эрсдэл үүсэж байна. За саяхан одоо хаврын одоо ханш нэс өдөр боллоо тийм ээ. Ханш нэс өдрөөр бол манай монголчууд бол одоо бурхан болоочийн одоо оршуулгын газар очиж бол ард сууж асаах, за зул асаах ийм зан үйлийг хийдэг байгаа. За үүнээс үүдэлтэй бас одоо шар усны төмөр гарах одоо үүнээс бол балан гэр хороол иргэдийн өмч хөрөнгөл рүү одоо төмөр орох ийм нөхцөл байдал үүссэн. Алтан үлгээд оршуулгын газар бол бас төмөр гарч 3 газар шатаж
оршуулгын газар руу орж иргэдийн орон гэр рүү орох, орон байр руу орох ийм нөхцөл байсныг бол манай улсын хөгжил уушуурхай ажиллаж унтраасан байна. Тэгэхээр иргэдийн ер нь санамсартай болон санамсаргүй үйлдэлс болж гал алдсан тохиолдолд ер нь ямар хариуцлагыг хүлээлгэх юм болоо? Үүрэг хариуцлага нь бол адилхан байдгүй бас. Тэгээ ер нь бол галын аюулгүй байдлын тухай хуулиар бол иргэн аж ахуйн нэгжийг бол иргэдийг бол одоо 100 нэгж, за аж ахуйн нэгж бол 1000 нэгжтэй хэмжээгээр торгоно гэсэн байж байгаа. За иргэн одоо санамсар боломжоор гал алдаад энэ галын улмаас одоо иргэний одоо амнаас эрсэлсэн маш их хэмжээний одоо хөрөн мөнгө одоо өргөцсөн энэ тохиолдолд бүр эрүүгийн хариуцлага хүлээх хүртэл заалттай байна. 2-3 жилийн өмнө та бүхэн санаж байгаа Годон ам буюу Годон аманд бол одоо гагнуурын очноос гал алдаж улмаар одоо иргэдийн 10 гаруй одоо байшин шатаж их хэмжээний одоо хохирол учирсан. За энэ дээр бол одоо хохирлыг бол 1 тэрбум орчим одоо төгрөгөөр тооцож тогтоож одоо тухайн иргэн бол одоо маш их хэмжээний одоо хохирол одоо төлөх эрүүгийн хариуцлага хүлээх ийм нөхцөл байдал үүссэн байна. Энэ бол одоо ингээд цагдаа дээр шүүхтэр ингээд явж байгаа. Тэгэхээр иргэд маань нэг одоо санамсаргүй асааж бүрэн унтраагааг бүчүүдэнд тамхины иш энэ бүх байдлаас болж маш одоо хүнд одоо торгуул тийм ээ их хэмжээний мөнгөнд оруулаас гадна бас энэ төмрийн улмаас санамсартай болон санамс болгоомжтой тавьсан төмрийн улмаас иргэний амнаас эрсдэх юм бол бүр эрүүгийн хариуцлага хүлээх ийм хуулийн залтгаа гэдгийг ойлгож одоо ойн одоо аял зугаал үйлдэгтэй болон үр хөвгтүүдэд дагуулад хоол унд хийгээд гал хил задгаа галт үлгтэй болон асаасан тамчтай бүрэн унтрааж одоо явах ёстой гэдгийг анхааруулж байна. Тэгэхээр ер нь галт төмрөөс урьдчилсан сэргийлэх чиглэлээр ямар ажил арга хэмжээ авч байгаа талаар бас мэдээлэл өгвөл. Тийм. Тэгэхээр ер нь бол объектын төмөр бол 90% дуудлага илтгэж байгаа. Тэгээ объектын гал төмөр бол онцлогтой. Ер нь бол ахын гал төмөр хүнийтэй шууд буруутай үйлдэлтэй. За ер нь ил задгаа гал асаасан. За цахилгааны аюулгүй байдлыг хангаагүй гэх зэрэг ийм одоо шалтгаанууд бол үндсэн шалтгаанууд байдаг. За ойрын төмрийн хувьд бол дөрөнд хэллээ бас л мөн одоо ил задгаа гал асаасан тамирчидтай бүр унтраагаагүй байх тий. Гэх зэргээр бол одоо энэ төмөр бол гарч идэг. Тийм учраас бид бүхэн бол одоо ард иргэдтэй одоо нөлөөллийн аяныг өрнүүлэх байдлаар одоо нодон жилүүл бид нэр экологийн цагдаагийн байгаль орчны газар та хамтраад бол алдвал галд нөлөөллийн аяныг зохион байгуулсан. Энэ бол одоо ойрын төмрийн хор охирол уршиг тийм ээ одоо иргэдийн буруу дадал заншил дадлага хандлагыг өөрчлөх зорилгоор энэ аяныг зохион байгуулж энэ аяныг зохион байгуулснаар бол бас төмрийн дуудлагаар 26.5% буурсан гэсэн бас үзүүлэлт гарсан. Давхцсан доогоор 8 сая орчим хүнд бол энэ мэдээлэл хүрч ажилласан байна. Тэгэхээр бас нөлөөллийн аян бол бас хүмүүст бол нэлээд хүрдэм байна гэдгийг бид нэр бас тооцож энэ жил ч гэсэн одоо энэ алдвал галт нөлөөллийн аян хоёрыг бол үргэлжлүүлээд энэ одоо бай харийн төмөр объектын төмрийн хор уршиг үнээс урьдчилан сэргийлэх арга зам ийг бол одоо хөнгөн хэлбэрээр постэр, шторк за одоо маш одоо хүнд ойлгомжтой энгийн одоо 8 настайгаас 80 настай хүртэл одоо ойлгохоор ийм хэлбэрээр зохион байгуулж олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулж хүргэж ажиллаж байна. Ярилцсанд баярлалаа. Манай өнөөдрийн дугаарт нийслэлийн онцгой байдлын газрын гамшигаас урьдчилсан сэргийлэх хэлтсийн дарга хурандаа нэргүй оролцлоо.